нэвтрүүлгийн ерөхий ивент тэтгэгч гайхалтай амт гайхамшигтай бэлэгтэй Cadbury тоглоомтой шоколад. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хаанч хүлээж уухад өгөмжтэй Кубуско. Хаанч зүд уухад өгөмжтэй Кубуско. Авьяаслаг багчууд нэвтрүүлгтэй амт байгаа хүүхдүүд та бүхэндээ Кубуском нэзэн маш их баярлаа. Гэт бүгдээрээ дараагийн авьяастай найзтайгаа танилцъя. Сайн байна уу нэзэ? Сайн. За найз минь өөрийгөө бүр чанга дуугаар өөртөө ихтэй хүүхдүүдтэй болон найздаа өөрийгөө танилцуулаач. За. Намайг анх барийн амлаар ингэдэг. Фитнестэй. 5 настай. За, ямар авьяас үзүүлэх үү? Шүлэг, дуу, ансаг. Ямар гоё юм бэ? Найза нааш яар та. Оо, хүүхдүүд рүү яар та. Маа нэт ямар гоё нүдтэй юм бэ? Найз маань яагаад ийм гоё том нүдтэй юм бэ? Яаж ийм нүдтэй болсон юм? Хэ? Авга дүрэсн үү? Ээжигээ дүрэсн үү? Ээжиг. Оо. Ямар хөөрхөн юм бэ? Тэмээ хөгтдээ. За хоёлоогоо ээжтэй минь үр гэдэх үү? За ээжтэй юу гэж хэлмээр байна? Хайртай шүү. Хайртай шүү. Ямар гоё юм бэ? За ингээд хөөрхөн найздаа Кубуско найз нь өөр хөөн гоё гарын бэлгийг өгч байна. За бас найз минь бодвол цасан дээр гулгах дуртай л багтаа. Аа. За тэгвэл найз нь яг мэдсэн юм шиг ийм гоё чархыг найздаа бэлгэлье. За баяртай. Хүүхдүүд ээ, найзуудаа хөөрхөн царайлаг өхөөрдөм найз маань авьяас үзүүлэхээр явлаа. Хамтдаа түүний авьяасыг харцгаая. Амар хоёр найз маань авьяасаа үзүүлэхэд бэлэн боллоо. Найз маань орон орны талаар их сонирхон судалдаг гэсэн. Найзыгаа өгтөн авцгаая. Сайн уу амар хоёроо? Сайн. Яа, чи яасан гоё хувц өмсдөө бэ? За, өнөөдөр бид гурвуудаа гоё гоё авьяасыг үзүүлнэ үстэ. Хөө нэрэ. Ага, мөшөдөө. Манай найз нь штэ. За, бид гурав төгөл төр уран дээр гоё ай дарт үзүүлнэ шүү дээ. Нэрэ мөө. Тий. Хөө. Хөөе, нэзэ, яг ямар ай тоглох юм? Slimboy Smash Slow. Ваа! Гай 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 цаа дэг. Нэзэ гэдэг бүгдээ ай сонс итгэв. Заа дэг. Гойма найзыгаас тогсоо илүү би ингээл бүр уйрчлаа. Чи тоо дээр чадх уу дээ? Юу? Би ийм ай тоглож чадчих нэрэ. Ма мо наа чинь. Тэгэл бас ай таар чадж байгаа юм чи бас мундыг байшо Монго. Би тааир төгөлдөр уур зааж өгнө үү заяо. За. Ай таар ядаж зааж өгье та. Анаата. Одоо эм чи дуугаа дуулгад бэлэн үү? Бэлэн. Тэг. Тэгвэл дуугаа дуулаарай. Мэлхэн нүд минь автаа адилхан миний чи их эштэй ижилхээ хөрхөн дүү минь ах ихтэйгээ усны тус иш адилхан да ау чи хайраас түсөө би ах их чи хайртай дүү би үе мэхи ач зэ Ун мөхийн алтан үе юм би дүүгээ өгөх миний гад хөцөлтөнгүй миний хүл өөе миргэн босон би имийн зэлбэт өссөн би аавч хайраас түсөн би ах ич хайртай дүү би өөе миний ач Зэ ун мөхөн алтан үе юм би адилхан би. Баяр хүргэе. Яасан юм бэ амар хоёроо? Амар хоёр нэг зман дүүтэй юу?
дүүтэй. Дүүн хэдэн настай? Нэг настай. За одоо бид гурав чөлгөө унш үзүүлээрэй. Альбан дүүтэй аслан эхэж нанзуутай л ээж би сандсангүй. Аав ээжээ дуусангүй. Ангаасан том амруун 10 элэн хийчлээ. Алимны сайхан амтан аслан агүй номплоо. Баярлалаа. Хөөе, ингээд маань нэт том болоод ямар мэдрэгчтэй хүн болохыг хүсдэг вэ? Сакс тоолдог. Хөөе, сакс ч юм болох юм байна. Хөө, шууд энэ биед орох нь штэ. Энэ биегийн тамирчин болох нь штэ. Яа! Найдтай амжилт төсөө мундаг өндөр том сагсчин болоорой заяо. Хөө, хөө нэрээ. Манай найз шүү дээ. Орон орны тогнуудын өнгийг нь бүгдийнхээ сайн мэддэг гэсэн шүү дээ. Нэр мөн. Тий. Хаа. Орон мундаг юм. Мишлээ. Асуудаа. Уцаа. Тавыг асуучих. Хөө. Англи тог ямар өнгөтэйг асуучих. За. Найзаа, англи тог ямар өнгөтэй байдаг юм блэ? Тинкер, улаан, цагаан. Хөөх! Стэмэгэ үстэй! За, гэчихлээ! Монголын дүг ямар өнгөтэй байдаг вэ? Улаан цинкэр, улаан шал. Хөөх! Ястаа мундаг байна амар хоёр аа! За, одоо харин найзынхаа онцгойг тахаа гурлаа. Аа тэгье! 12 өстөөтэй, өстөө бүү хэмжээтэй, алмны 2 илчтэй, илч бүүн туршаалтай. Тэж үвэ. Өөх! Ямар урд амсаг вэ? Цаг! Мүн! Еее! Яаса мондыг нэдэг нэдэг! За, зөндөө алангай байсан үзүүсэн найдаа маш их баярлаа. Одоо харин найзыгаа дараач үе болох азын хүрд болондаа өрж байна! Азын хүрд болондаа тавтай мөрөөд! За найзаа! Азын хүрдийн дүрмийг мэдхүү! Мэдх юм уу? За тэгвэл зурагтаар үзэж байгаа найзуудараас мэдхгүй байж байгаадгүй би тайлбарлаад өгье заа юу? Хүүхдүүдээ би хүрдийг эргүүлэн суман дээр таарсан асуултанд маань амар баяр найз маань хариулах ёстой. За чи билэн үү? Билэн. Тэгвэл би хүрдээ эргүүлсэн шүү дээ. Чамд амжилт хүсье. Хүрд эргэлээ. За. Хөөх. Хин бэ? Мишель. Мишель. Мишельийн асуултыг одоо бүгдээрээ харъя. Хөөх. Найзаа, солонго хэдэн өнгөтэй вэ гэж асуусан байх шүү. Солонго хэдэн өнгөтэй юм бол? 7. Супер! Файнорги! Ястан бандаг цахоорой дайза! Яа! Асуултан дайвэдэ сайрэлсээн чин дараач үйдэ гарна! Энэуэл бэлэгтээ та! Хе! Амрайра! Энэ нөгөө модонд бол нэгээс шүш гүртл торуд байгаа заа юу! Чин ада дуртаныг тогоо хэлээрэй! Тав! Тавын тоо юу! За тэгвэл тавыг би эргүүлээ! Хөө! Тавын арт Кэдбури тоглоомдоо чиглаад байна! Манай за! Амтархан эдээрэй заа юу? За. Хүүхдүүдээ, найз маань азын хурд болон бэлэгтэй тоогоо маш амжилттай дуусглаа. Одоо харин найзыгаа цайзан дээр нь эргэн өрж байна. Баярлалаа. За одоо харин ойлцлог мундаг найздаа. Боо найз нь нийч дээр бэлэг гаргаж өгье ёо. Бонгийн шидэд тайцсан дотор бэлэг гарч ир. Абида битүгий. Бон! Салам! Аяслах багчууд нэвтрүүлгийн ивент итгэгч хаанч хизээд уух тохиромжтой. Кобус гоо. Мөн гайхалтай амттай, гайхамшигтай бэлэгтэй. Кэдбури. Тогтоомд ажиглаадыгаас бэлгэлж байна. Аяслах багчууд нэвтрүүлгийн маань зөрөн ирж үзвч найзууд болон бид гуравт аяласаа үзүүлэхэд маш их баярлалаа. Ирээдүйд мундаг сайн сахисчин бас хөгжимчин болоорой гэж гурван найз нь хүсэж байна. Баяртай. Баяртай.